За тэгээд өнөөдрөөс шинэ 2 дугаар номоо үзэж байгаа. Нөгөө солон сэлний сурах цогц сурах бичгийн. Тэгээд зүгээр ингээд нөгөө линкээр нь интернетээс татаад ингээд та нартай ингээд үзэхээр эргээ та нарт үлдэх юм байхгүй байгаа юм шиг санагдаад. Байна уу мөхөтэ? Сонсож байна уу? Мэдээж сонсож байгаа бах тий. Эргээ та нарт үлдэх юм байхгүй юм шиг санагдаад. Тэгээд та нар бүгдээрээ ажилтай зүйлтэй болсод болохоор тэр болгон интернет руу ороод нөгөө юугаар нь линкээр нь нөгөө номоо хайж гаргаж ирээд тэр болгон үзэх бас боломжгүй л байгаа юм шиг санагдлаа л да. Тэгээд би нөгөө номоо ингээ PowerPoint дээр өөрөө юу яагаад оруулаад тэгээд ярилцаад дасгал масгал энэрэг цугтнаа ажиллаад ингээд явах юм бол эргээд би нөгөө өдөр өдрийнхөө хичээлийг таанарлуу ингээд явуулчихъя ш. Тэгэхээр та нарт одоо юу гэдэг солон сэдний анхан шатны элчүү гэсэн хичээл ингээд үлдээд юм гэсэн үг аахгүй юу? Хаяа нэг мартахаараа шалгалт өгөх болохоор ч юм уу эргээгээд нөгөө хичээлээ ингээд татаж гаргаж ирээд үзэх юмтэй байх юм болов уу гэж бодоод тэгээ ингэж өгчэй гэж бодоод өнөөдөр бас хэлтээ. Тэгээд нэг семестр маань 15 6 7 хоногтой байгаа. Тэгэхээр энэ ном маань 10 бас 5 юутай дасгал юутай хичээлтэй шинэ хичээлтэй. Тэгэхээр өмнөхтэй адилхан би нэгэн сарын дотор та нарыг нөгөө хоцрогдлогчийн арилгах үднээс бүр ингээд шахаад өдрө болгон шинэ хичээл үзээд ингээд дараа явцсан шүү дээ. Бараг үлдэгч юм байхгүйгээр юу вэ гэдээ бараг дунд нь толгойн эргэхээр болтлол ингээд явчихсан байгаа. Тэгэхээр энэ номыг болохоор зэрэг яг энэ семестртэй багтаан маш тайван үзнэ. Нэг хичээлийг бараг одоо юу яах вэ? 7 хоног 7 хоногийн одоо 3 пар орох байгаа шүү дээ. Тэрнийхээ 2 парт нь үзэл 3 дахь параас нь дахиж нэг шинэ хичээлээ авд гэмүү үгүй явцын шалгалт янз янзын жижигэн юмнууд энэ төр дундуур нь орж ирэхээр бол нэг парндаа амжилт байна. Тэгээ яваад идэм билүү гэж бодсон. За өнөөдрийн шинэ үзэх хичээл маань тогтцох бичгийн 1-р хичээл буюу маннаа уулзалт гэсэн хичээл байгаа. За. За энэ хичээлийн маань одоо үндсэн энэ хичээл дээр маань үндсэн одоо хэрэглэгдэх гол үндсэн үгнүүд байна. За. Ханге буюу хамаатан. Тийм үү? Кибун ахи гэдэг маань ухаанд үндсэн үг хэллэг гэсэн утгатай үг. Энэ үгийг эхний хэдэн хичээлүүд дээр за энэ 2 дугаар намыг дуустал би кибун ахи гэдэг одоо юугээр нь орчуулгаар нь үндсэн үг хэллэг гэдгээр нь ингээд бичээ явж гээд 3 дахь номноос эхлүүлээд би энэ одоо жишээ нь юу гэдэг кибун ахи, кванге гэдэг энэ байнгын хэрэглэгддэг энэ ерөнхий гарчгнуудын орчуулгыг нь хойно бичгүүгээр солонгосоор нь явна. Тэгэхээр энэ бүхэн семестрийг дуустал та ингээд орчуулгатай бичээ явуучаар та нар нүдлэхэд тогтооч нь тийм үү. Тэгэхээр бас автоматар нэг хэсэг шинэ үг хэллэг тогтоогоо явж гинэ гэсэн үг. За, кибун ахи гэдэг маань үндсэн үг хэллэг тийм үү. Кванге гэдэг маань болохоор хамаатан гэсэн утгатай үг. За, энэ шинэ үг хэллэгнүүдийг бол ерөнхийд нь мэдж байгаа бах тийм ээ. Нампион, анэ эхнэр нөхөр тийм үү? Нампион гэдэг маань нөхөр, анэ эхнэр. За, сонбэ, хүбэ. Сонбэ гэдэг маань болохоор дэд ангийн оюутан юм уу? Өгөөд өөрөөс нь төрүүлээд ажилд одоо хамт ажилддаг одоо ажлынхын газрын өөрөөс нь хэдэн сарын өмнө ч юм уу, өгөө жилийн өмнө ч юм уу ажилд төрүүлээд орчихсон хүнийг одоо тийм өөрөөс нь жоохон ахмад тийм хүнийг сонбэ. А, хүбэ гэхээр зэрэг дод ангийн оюутан юм уу? Өгөөл за энэ маань юу гэдэг вэ? Өгөөл юу ах нь вэ? Сүулдэж ажилд орсон. Сүулдэж ажилд орсон хүнийг хүбэ гэдэг ах нь. Энэ үлрэлт миний хувьд солонгос хэл байхгүй гэсэн юм. Энэ юм даа. Наа чи нөө өдрөө юу? Тэ солон сэл байхгүй нэ гэж байхгүй ш наадчад надтай нэг анги үзтэй. Харин тийм. Эч хувцыг олё. За, сонбэ хүбэ хоёрын юуг ялгаа нь энэ. Сонбэ гэхээр дээд ангийн оюутан буюу төрүүлж ажилд орсон хүн. Аа тэгээд хүбэ гэхээр доод ангийн оюутан буюу сүулдэж хоцорч
Яса. За уучлаарай. За за тэгээд зүйн эзэн сүнний 40 цангасаа гэхээр зэрэг удирдах албаны хүн үгүй сажааны юм гэхээр одоо захирал одоо явчихдээ штэ. А тэгэхээр дээд албаны хүн өөрөөсөө жоохон дээгүүр удирдах албаны хүн болохоор зэрэг цангасаа гэж хэлж болох юм байна. Пүхаа гэхээр одоо удирдах албаны хүний туслах үгүй шадар тийм хүний пүхаа гэж хэлдэг байх юм. За. За방문 관련 어휘. 어휘 гэдэг маань угаасаа үг хэллэг гэсэн утгатай үг. 어휘 гэдэг маань. За, 관련 гэдэг маань одоо холбоотой, хамааралтай гэсэн утгатай үг. За, 방문 гэдэг маань айлчлал гэсэн утгатай үг. За, тэгэхээр юу гэх нү? Айлчлалтай холбоотой одоо үг хэллэг байна шүү дээ. Шинэ үг хэллэг. За, Монгото юу яваад микэн ээж аваад үгнүүдээ монголоор нь солонгосоор нь уншичээ. Чудэхада. Чудэхада. Чудэ. За 방문하다. Энэ маань юу гэх нү? Айлчлах гэсэн утгатай үг юм. 방문 гэх юм бол одоо тий айлчлах. 방문하다 гэхээр айлчлах. За. За. Түгэхада. Тал хаалга гэж байгаа юм шиг санагдаад байна. Тал гэх юм бол тан бол шүү дээ. Хэлний үг. Аа. Бичсэн арай өөр болсон гэсэн. За. Түгэхада. Танилцуулах тийм үү? Аа. Тэгвэл сүгэрэл падда. Танилцах. Одоо энэ сүгэ хэлсэе чинь үүгээр юм уу? Үүгээр бичээд үүгээр уншчихъя. Яг ингээд арай зөөлрүүлээд. Тэгэхгүй юу? Сүг гэж хэлээ. Сүгэ хадаа. Сүгэ хэлсэе. Аа, үүгээр бичээд сүгэ хадаа гэж хэлээд бахар жоон тийм юм байгаас. Тэгэхээр үү. Тийм чи юу гэсэн бэ? Монголоор танилцуулах гэсэн үг юм бол ажил дуусны дараа танилцаарай гэж байгаа үедээ айдлах юм санагдах. Түгэ хэлсэе гэдэг чинь эн чинь бичлэгийн өөр бол явчих байгаа байхгүй юм уу? Эн чинь сүгэ хадаа гэдэг маань танилцуулах, танилцах гэсэн утгатай. Энэ сүгэ хадаа гэдэг маань өөр үг. А тэгэх нөгөө сүгэ хэлсэе гэдэг нөгөө одоо ажил дуусны дараа ажил дуусах үеийн утгатай үг чинь бичлэгийн өөр бол явчих. Тэр ер нь юу гэсэн утгатай юу хэлээд байгаа юм тэгвэл яг нь ажил хийгээд дуусны дараа одоо ажил амжилттай дуусглаа шүү, сайн байлаа шүү гэсэн утгатай. Сайн байлаа шүү гэсэн утгатай үү гэдэг юм. Ер нь бол тийм. Сайн сайхан байлаа шүү гэсэн утгатай. За тийм. За, инсаа хадаа гэдэг маань болохоор мэдлэх гэсэн үг байна тийм үү? Инсаа. За, за тэгвэл инсаа гэдэг чинь одоо мэдлэх гэсэн үг болчлаа шүү тийм. Мэдлэгээний үг. Тэр инсаа май болох нь байна. За, тэгвэл тал мөгтэйсмнида гэдэг чинь одоо хоол өмнө чинь тавиад дөнгөд ингээд юу ажилчид хоорондоо хоол сууж очиход түрүүлээд одоо юу юу аваад идчихгүй заавал тал мөгтэйсмнида гэж хэлээд аваад идчихвэ ч тэ тэгвэл бусад нөгөө хүмүүстээ одоо сайхан олохоорой үгүй бол одоо би амтрахж идэя гэсэн л утгатай үг юм байна. За тал мөгтэйсмнида болохоор энэ яах нь хоол идээд дууснахаа дараагаар сайхан олохгүй шүү гэсэн утгатай хэлнэ гэсэн үг. За, шиллээ гэсэн үг байна. Энэ маань болохоор мян амны да, чэлхэн амны да гэдэг бүтэг өгнөд байдаг шүү дээ. Уучлаарай гэдгийг. Мяне ё гэдэг чинь энгийн одоо нөгөө нэг одоо хаар яриа авчин тий. Мян амны да гэхээр амны да сүмний да жоохон хүндэтгэлийн үгийг оруулаад уучлаарай орчин. Чэлхэн амны да гэхээр бас уучлаарай. А тэгэхээр бүр одоо ийм нөгөө хүндэтгэлийн одоо үг хэллэг болоод ихлэхээрээ шиллээ гэсэмний да үгүй шиллээ гэсэмний да энэ маань болохоор бүр ёс алдсан дуучлаарэ
гэсэн утга илэрхийлж байгаа. Бүгээр нөгөө настай хүмүүст ч юм уугүй л одоо өөрөөсөө ахмад бүр өвдөг дээрээс өвдөд мөрөх юм байна тий. За тэгээд хүндэтгэлийн одоо нөгөө нэг хэлбэр гэсэн үг байна шүү дээ. За. За ингээ шинэ үг энэ хичээлд үзэхгүй одоо үндсэн үг хэллэгнүүдээ ерөнхийдөө харьцлаа тийм ээ. За тэгээд энэ үгнүүд маань шинэ үгтэй орчин өгөхгүй үг яхам бол тогтоод очив. За. Кибун боб үндсэн дүрм. За өнөөдрийн энэ маннам гэсэн хичээлээр гурван үндсэн одоо нөхцөлийн талаар дүрм шинэ дүрм үзнэ. За энэ үндсэн э өгнүүд энэ дагуул и госо и тэгээд ингээд ийгэл дуусахаар юм чинь яах вэ? Тэгтэл энэ хоёр ийгийн нийлбэрийг хэлэхээр э гэж дуудах. За энэ нэр үг залгаж өмнөх нэр үг нь дараагийн үгтэй хамааралтай болох гэж хэлдэг нөхцөл бөгөөд Монгол хэлний хариуцлын хэсгийн ин ин гэсэн нөхцөлтэй асуудал үүсдэг. За. Энэ нь их тохиолдолд энэ э гэсэн нөхцөл маань нэг хурангуулдаг хэрэглээд байдаггүй. А цөөхөн ганцхан энэ нөхцөл тохиолдолд би тэр нь энэ дараагийн утсан тайлбарлагдав. За. За э гэдэг нөхцөл маань өгүүлбэрт яаж хэрэглэгдэх нэ үзье. Өнөр чингүе сингэрэмэд. Өнөөдөр найзын төрсөн өдөр. За ин гэсэн энэ нөхцөл маань гарч ирж байна тийм үү? Харьяалахын тий ялгуулын ин гэсэн нөхцөл маань гарч ирж байна. Өнөр чингүе сингэрэмэд. Өнөөдөр найзын төрсөн өдөр гэж хэлэх нэ. За тэгвэл дараагаар нь цо цэги цэцэг шие гошмнида. За тэр ном цэцгийн ном гэж хэлэх юм бол цэцэг шие өгөөд цэцгээ тийм үү? Цэгимнида гэж хэлж болно. Энд нь чэг гэд орсон учраас зүгээр гошмнида гэд оруулсан байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ маань цэцгийн за ин гэдэг нөхцөл маань гарч ирж байна. За дараагийн жишээг мөнхөт уншаад юу яа да? Монгол орчуулгатай унш та. Абаж дүнзэнэн дүнзэн чаган абааж입니다. А абаажийн дүнзэнэн чаган абааж입니다. Өмнө үгч юм. А манай аавын дүүг аав гах гэдэг. Тий, бага аав гэдэг юу гэдэг бага аав гэдэг энэ төр гэж ярьдаггүй шүү дээ. Манад бол аавын дүүг аав яхыг дандаа аав гэж ярьдаг тий аав гах юм уу хамжид гэдэг нь өөрөө солиочд болохоор зэрэг бага аав гэж ярьдаг цагаан аав гэдэг манай монголчууд болохоор аав гах гэж ярьдаг тэгэхээр аавын дүүг аав гах гэдэг ээ гэхээр абуужийн тэмцээн нь цагаан абууз юм нэ да за тэгэхээр аавын гэж хэлэхэд абуужие за хашид ер нь одоо юу гэдгийг өнөөдөр аавын төрсөн өдөр гэдэг гэж хэлэхээр болох юм бол Өнөөдөр аавжи сайн илэрнэ та. Бүх хүндэтгэлийн нөгөө нэг төрүүчийн ном дээр үзад дууссан ямар үг аа тий? Сэншин. Сэншин. Сэншин нэг аа гэж хэлж байсан тийм үү? Өнөөдөр аавжи сэншин нэг аа. За. Бүх хүндэтгэв үл абоним абоним их үү? Аа абоним. Абоним гэхээр чи одоо юу болох байхгүй юу? Одоо жишээ нь чиний ихнес ч юм уу чи ч юм уу хадам аав аавыгаа абоним гэж хэлсэн шүү дээ. Абуужи гэхээсээ илүү. Энэ бол чи өөрийнхөө аавыг хэлж байгаа учраас абуужи. Аа, хадам аава хэлээд хэлэхээр болохоор зэрэг цангийн ойрын гэж хэлж болно. Үгүй л абоним гэж хэлж байна. За, тэгэхээр чи абуужи гэж ярих нь шүү дээ өөрийнхөө аавыг бол. Аа, баг багтаа бол хүүхдүүд аппа гэж голцоо ярьж байгаа. Жохон ингээд насанхад хэлэхээр абуужи бол гэдэг тийм. За. Дараагийн хэсэг дээр Төмөрийн батшие чингүүрийг маннаарёгүй хэё. Хагас сайн өдөр батийн найзтай уулзахар уусан. За, энэ дээр яасан батшие гэж гарч ирж байгааз батийн гэдгийг чингүүрийг маннаарёгүй хэё. За, Ким сансэнгийн хабааны책상 위에 있어요. Ким багшийн цүн ширээн дээр байна. За, тэгэхээр энэ ингээд олон жишээнүүдээр тайлбарлаж харагдаж байна. Харагдаж байна тий. Э гэдэг нөхцөл маань харьяалахын тий ялгуулын ин гэсэн нөхцөлтэй. Монгол хэлний харьяалахын тий ялгуулын ин гэсэн нөхцөлтэй утгатай үйж ээ гэсэн үг. За тэгэхээр хойшод өгүүлбэрт ин гэж харьяалуулж оруулах гэж байгаа үгийнхаа ард талд э гэсэн нөхцөлийг залгах нь байна гэд тогтоогод авчих хэрэгтэй. За.
За тайлбар. Э гэсэн нөхцөлийг түрүүнд хурангуулж болдукгүй гэсэн ихэвчлэн хурангуулагддаггүй гэж түрүүнд тайлбарсаа. Тэгвэл цоэ, наэ гэсэн үгс маань хурангуулагдаад чэ, нэ буюу миний гэсэн утгыг илтгэнэ. За энэ дээр гарсан байна тийм үү? Миний гэсэн утга бүхий цоэ, наэ гэсэн үгс нь хурангуулагдаад чэ, нэ гэсэн хэлбэртэй болж болдог. За жишээлх юм бол миний гэдэг үгийг наэ цоэ гэж хэлэхгүйгээр хурангуулад ингэж өгүүлбэрт хэрэгж болох нь. Цэ эрмэн пилгүн юмний да, тийм үү? Миний нэрийг нэр билгүн. Наэ эрмэн гэхээсээ илүү цоэ эрмэн гэхээсээ илүү зүгээр цэ эрмэн гэж хэлж болох нь. За, кэсарамын дэ дүнсэнгээё. Тэр хүн миний дүү. Одоо кэсарамын цоэ дүнсэнгээё. Наэ дүнсэнгээё гэж хэлэхээсээ илүү дэ дүнсэнгээё гэж тавьчих. Чиний гэдэг юу гэдэг юм бэ? А чиний гэдэг юу гэдэг вэ? Чиний гэдэг үг юм бэ? Доё. Тэгээ ноё юм уу? Тэгэл болоо юм уу? Хурангуулахаараа. Харин чоо наа гэсэн миний гэсэн хэлбэртэл хурангуулагдаж штэ. Тэгэхээр чиний одоо тэлхэрээ зэрэг чоё л ахгүй юу? Хурангуулагдах энд чигэ гэж миний гэж орж байгаа штэ. Тэгэхээр чинь хурангуулагдахгүйгээр чоё. Доё ахгүй юу? Ноё. Чиний хүн тэтгэлийн таны гэхийг дүүл. Оо та гэдэг үгийг чи хүн тэтгэл хэлбэр хэрэглэхээрээ таншин болд нь штэ. Та таншинэ гэх юм уу? За. За тэгвэл дараагийн 3 дахь жишээ маань цэг хажуугийн сүгэагээс юмээ да. Миний би гэр бүлээ танилцуулъя. Тийм үү? За дараагийнх нь игоши нэ чанапононы паноэё. Энэ миний нэг яа. За чиний ирэмэн юнаэё. Миний найзын маань нэрийг юна гэдэг. Тийм үү? Тэ чиний ирэмэн юнаэё. За ингэж хэлэх нэ. За одоо өгүүлбэр цохоогоод өөртөө одоо өөртөө болгоод энэ юугээ нөхцлөө өөртөө болгох гэдэг үзье тийм үү. Өгүүлбэрт оруулж цохоохоор болох юм бол за энэ өгүүлбэрүүдийг надад орчуулад хэлээд өгөөдөө мөхтөө. Энэ хиний тал бичиг вэ? За тал бичиг гэдгийг өгдөг үлээ. Тал бичиг гэдгийг маань юу гэдэг үлээ? Сожон. Сажон. Сажон билүү? Энд байсан биш. Сажон биш. Сажон. За тэгээ хэлтээ. Энэ хиний тал бичиг вэ гэж. Игоо누구의 사전이요 그게 뭐? 자 사전입니까? 그 자소결은 그게 뭐? 여기 누구 이거 본다 어디 있으면 뭐 이제 다른 다른 식으로 비추대. 야 이따 이제 어떤 친 어이없나 어쩌게 되? 흰 선수가 있고. 비 бол амар хурдан бичих шүү дээ. Ааха. Хичээлийн цаг дуусчих вий хөө. За. За. Игоши. Игошин гэж хэлдэг л дээ гээд лаага л да. Гэхдээ ер нь яг амьдрал дээр игошин гэдэг их яриад идэх үстэй. Тийм л дээ зүгээр бичгийн хэллэгээр яриад байж тээ. За. Бичгийн хэллэгээр л болж байна. Миний тал бичиг вэ? За та зүгээр энгийн тэгвэл хар яриагаар хэлээд гэхдээ нэг. За чи өөрийнхөө хар яриа болгоод байли хэлээд гэх юм уу? Тэгвэл чинийхэр бол юу гэж хэлэлцчмээр юм? Иго, эгоч бараг хэрэггүй. И сарам гэдэг шиг сажон нүгүүг ач гэдэг юм уу? Нүгүүг гэдэг юм уу? Нүгүүе гэж. Мэдхгүй яварч ирсэн тэгэл нэг тэр авцааны юм болол өнгөрдөг шүү дээ.
өнгөрөх болов уу гэж бодох юм да. Иван нүгөө сажоня гэж асуугаад шууд зүгээр одоо богнохноор энгийн зүгээр хараар ярихаар болох юм бол зүгээр нүгүү нүгүүа ч гэдэг чинь юм юм юу вэ? Ваа маа чин. Нүгүүе. Нүгүүе. Хиний? Ваа. Хиний тойл өчгөө. За за ойлголоо. Тэгээд өнөөдөр болдын найзтай уулзсан гэж хэлэхэд болоод юу гэх вэ? Үнэл бол болдой болдой шие гэх юм уу? Бол шие чингүү хамтаа маннаас аа. Чингүүрэл чингүү хамтаа биш. Үнэрэн болдой шие чингүүрэл маннаас аа. Чингүүрэл. Найд таа гэдэг одоо манай хамтрахын тий ал нэрийл бол таарч байгаа юм уу? Өнөөдөр гэхээр өнөөдөр гэдэг үгээ тодтогч хэлэхдээ үнэрэн үнэрэн багтин гэхээр болдшие найзтай чингүүрэл уртсан маннасаа угуул маннасныда гэж хэлж байна тийм үү. За ингэж хэлнэ. За гурав дахь нь хагассан өдрийн гэрт туйлын цэцэг шие жибэ болсоо уртсан явсан Васасаё. Каса. Саё ахгүй аа. Туюуирэнэн чечекшие жибе гассоё. Тэм үү? За ингэж хэлэхэд очин гэдгийг дээ юу гэх юм? Васасаё гэх юм уу? Зая. Очин гэдэг чинь л үгүй чи очиж байгаа юм. Тэгэхээр чи кассоё л болж байгаа. Явсан гэдгээрээ л оруулаа шүү дээ. Гүй наа чи очин гэж бичсэн байгаа шүү. Ирсэн гэж хэлээгүй байхгүй. Гэрт нь очих ирэх чи айдлахаа үг үздэй чинь. Үгүй юм уу? Утга өөр юм уу? Одоо цэцгийн гэр рүү явсан л гэсэн утгаар гарч байгаа байхгүй юу? Тэгвэл та зүгээр л очисон гэдэг үгийг хэлээд хэлээд орчуулаад хэлээд өгчихө. Харин кассо юу? Гөөгүй очисон гэдэг нь ирсэн. За тэгвэл бүр энэ утгыг хаалгалцахгүйгээр. Очисон гэж харин очисон гэдэг үг чинь кассо юу гэдэг үгээр харин гарч ирдэг байхгүй юу? Ваа, тэгвэл валсаа юу гэж үгс үг юм. Валсаа юу гэдэг чинь ирэх гэсэн утгатай үг. За ирсэн гэж тэгвэл гэхээр валсаа юу гэх юм уу? Ирсэн гэх юм бол валсаа юу? Хоёр доотлоо пачинт хоёр эстэгээр өнгөрсөн цагаар вассаа юм. А тоо ирээрэй гэвэл усаа юу гин дээ? А усаа юу. А тоо өнгөрсөн цаг дээр хуурайд байгаа нь вассаа юу болоод байгаа юм уу? Өнгөрсөн цаг дээр одоо ирсэн гэх юм бол вассаа юу. Вассаа юу. А зүгээр ирсэн шүү дээ одоо өнгөрсөн цаг дээр ирсэн гэхээр вассаа юу. Я би комплект энэ гэдэг. Харагч байна. Энэ ч үчнэ ахгүй юу? Мэдээж харж байна. Яссас. А явсан болохоро хасссаа явсан. Энэ бүхний тагийг хэлж байгаа бол энэ аль туусан гэдэг. Тэгэхээр. Даа дэрхийн. Энэний хүүхэн амттай байхыг эдсэн гэж хэлэхээр бол үгүй юу? Холмоны хийсэн. Мандр мандалтаа ч явах л байх л та. Тэгээд машин папэ гэх юм уу? Папэ? Магасаа. Магасаа. Гэ имигийн хийсэн гэдгийг яаж хэлээд байна? Хаймоние мандан. Мандан? Аа, хаймоние мандан. За энийг ингэж бичиж өг. Хийсэн гэдэг бас өнгөрсөн цаг мөн бидтэй. Аа, за яг гэж хүнд бичиж харуулъя. Хаймоние. За ингээд эмигийн гэдэг үг чинь ингээд гарч штэ, тийм үү? Мандан хийсэн. Амттай, тийм үү?
마신가? 맛있는 마시는 밥을 밥을 먹었어요. 먹었어요. 자, 이게 주제. 할머니의 만든 맛있는 밥을 먹었어요. 했어. 만든 게 되지 뭐 엉글 신작이 뭐 돼? 이마 어떤 히 아하 티 히스 좀 만들다 시대 마마 티모 밥 여기 먹어야 예 이메기 아따 둘자뭘 희승 자 희승 벗어요 뿌리 만들었어요 그죽 박아요 자티 히가 도스 이메기 저 어떤 만들었어요. 아 그니까 인 치와서 이메기 이게 도스튼 소스 임비시 그 야가 만든 게자 өгүүлбэрт орохдоо хардаа эмээгийн хийсэн чи өгүүлбэр чинь дуусаагүй байгаа ш тоо талдаа дахиад үргэлжлээд хоол идсэн гэдэг үг гарч ирж байгаа ш амттай хоолыг идсэн гэдэг үг. А тэгвэл Монгол хэлэнд энийг хийсэн гэдэг Би хоол хийсэн гэдэг идсэн. Би өнөөдөр орон хоол хийсэн гэдгээр хэлтээ. Тэгэх юм энэ мандарасоо гэдэг үг чинь гарч ирэх байхгүй юу? Чонон одоо чонёгл мандарасоо. Одоо ингэж чи гарч ирж байгаа ш өгүүлбэр дуусчих. Энэ өгүүлбэр чинь идсэн гэд энэ өгүүлбэр дуусахдаа могоосоо гэсэн үг байна. А тэрийг ойлгож байна уу? Тэгвэл энэ хийсэн гэдэг энэ Монгол хэлэндээ байгаа хийсэн гэсэн юу чинь бол өгүүлбэр юу хийсэн гэд дуусчих байгаа штэ. Өнгөрсөн цаг байгаа штэ. Тийм үү? Имээ хий хол игээ дууссан байх штэ. Өнгөрсөн цаг мөн үү? А тэгтээ энэ Монгол хэлэнд бол өгүүлбэрийн донд орохоор син сан син сан бас сан син сан төгсгөл сан сан. Тэгэхээр солонгосынх өөр өөр гэж ойлгож болох юм уу? А өгүүлбэр хараа одоо эмээгийн хийсэн амттай хоол. Энд Манайхаар харин би танд ойлгоод байна л даа. Энэ манайхт бол сан син сан ч яг л өнгөрсөн цаг байгаа шүү дээ. Эмээгийн хийсэн хоолыг идсэн гэдэг. Тэгвэл солонгосынх өнгөрсөн цаг нь өгүүлбэрийн донд орохоор өөр, өгүүлбэрийн төгсгөлд орохоор өөр өөр гэж ойлгож болох уу? Ааха болно. Чи одоо орон хоолыг одоо юу гэдэг би хийсэн гэх юм бол цанын чанёгыг мандарассоё. Энд чи өгүүлбэр дуусчихэ. А тэгтийн чи ухаар зэрэг хийсэн гэдэг үгнийхээ ар талаас юу хийсэн? Амттай хоол. Тэхээрээ зэрэг мандан болж хувирч байгаа. Яа баруг юм. Холбоод байгаа юм шиг байна л да тэгэл татчих. Хоёр утгыг те. За тий. За дараагийн юу маань болохоор зэрэг дүрмэн маань болохоор зэрэг өрөлдө. За энэ болохоор зэрэг Монгол хэлний хэ үед хэ дэ гэсэн нөхцөлтэй утга одоо дүүн гэсэн үг. Ямар учиртай юм хэр тэмдэг үйл үг болон үйл үгийн үндсэнд залгаж ямар нэгэн ямар нэгэн үйл болж байгаа эсвэл үргэлжилж буй цаг хугацааг илэрхийлдэг. Одоо цаг хугацаа үргэлжилж байгаа үеийг л илэрхийлдэг байна ш. Тэгэхэд Монгол хэлний хэгэх үед одоо хэ үед хэ дэ гэсэн нөхцөлтэй утгад байна. Үйл үгэнд тэмдэг үйл үгийн үндэс нь гээгүүлэгчээр төгссөн бол үйл дэ, эгшгээр төгссөн бол рэл дэ тус тус залгана гэсэн байна. За. За жишээгээсээ хараад сайн ойлгоод авъя. За юу гэж вэ? Apple дээр и яг л тийсэё. За өвдөх. Apple гэдэг маань өвдөх гэсэн үг тийм үү? За тэгтэл юу гэсэн байна? Apple гэдэг маань за би чамд ингэж ойлгуулж өгч үү. За Apple гэдэг маань хувираагүй одоо хэлбрээрээ байхдаа ингэж хүчилддэг тийм юм уу хөөхтэй. За тэгтэл өгүүлбэрт оруулла. Үйдээ нөхцөлийг залгахын тулд та хэ гэсэн одоо өвдөх гэдэг үгний хувраагүй хэ гэсэн төгсгөлийг нь авчхаар ап гэд үлдэн тийм үү. Тэгэнгүүт энэ ап гэдэг маань доод талаа и үсэг буюу ихшгээр төгсөж дээ тийм үү. Тэгэхээр ихшгээр төгссөн юуны ард тал үгний ард залгахтаа яа гэсэн. Ихшгээр төгссөн бол шууд үйдээ гэдгийг залгана гэсэн тийм үү. Тэгэнгүүт энэ доотлын одоо хөндлөн одоо ийгийн доотал шууд үлдэ гэж залгахаар апплдэ гэж гарч ирнэ гэсэн үг. За тэгээд апплдэ ий яг л тийсэ өвдөх үедээ өвдөхдөө энэ нэмийг уугаарэ гэсэн үг гарч ирж байгаа гэсэн үг.
За хоёр дахь хөгжлөөр маань Пабл Могльдэ Чонуагавассоё. За энэ маань мөн адилхан Могта идэх гэсэн одоо Могта буюу идэх гэсэн хувираагүй хэлбрээрээ байжгаад одоо Илдэ гэсэн нөхцөлийг заадахын тулд да дагийн авчхаар мог буюу мог гэсэн одоо гийгүүлэгчээр төгссөн хэсэг нь үлдчихэж штэ тийм үү. Тэгэнгүүт гийгүүлэгчээр төгссөн бол яа гэсэн Илдэ гэж залгана гэсэн. Тэгвэл Могльдэ болж болох нь штэ одоо энэ тарагдчихвойс Могльдэ. За Пабл Могльдэ Чонуага вассаа. Хоол идэх үед хоол идэж байх үед утас дуугарсан. За ингэж гаргаж ирэх нь. За дараагийнх нь И үсэл мандалдэ чангмал хиндэр оссоё. За. Энэ хувцсыг хийхэд үнэхээр хэцүү байсан. За, мандалдэ хийхэд үнэхээр хэцүү байсан. За ёо. Хэд огшоо энэ юу юм уу? Сайн нэг шалгалт молголт аваад өгсөн дүн мөн авсан уу аагүй юу? Дүн мөн авсан авсан. Би дараагийн хичээлдээ танилцуулж өгье за. Бүгдээрэнгийн байх гэв. Ооч. За. Тэгээ намайг ганцаараа хичээлийг суусанд нурамшуулад Миний дүн гэж болдог юм уу? За би өнөөдөр юу ч гэсэн хичээл юу яах вэ? Дуусах байх тийм. Энэ дүнгээ тавьчихсан байна таа өгшө тээ. Аа. Дүнгээ тавьчихсан байна тий. Тий дүн үдсэн байгаа та хэдийн юуг чинь шалгалтын чинь материалыг тий. Тий. Тэгээс ганцаараа суусныр урамшуулаад дүн дээр нь жоохон нэмчихгүй таа өгшө. Би бас муу дүн авснаа мэдээл аа. Тавиг бол. Ганцаараа Одоо хин мандхаа бас сонсч байгаа шүү дээ. Орж ярь чадхгүй байгаа болохоос шүү. Тэгвчээ зүгээр сонсч байгаа гэдэг. Байхгүй тэ ялгаа алга шүү дээ. За. Энэ утсыг хийхэд үнэхээр хэцүү байсан гэж хэлэхэд ерөөсөө мандалдэ чангмал хиндэр оссоё гэж хэлэх юм байна. За, дараагийн жишээ. Хангуг марил төрөлдэ жом орёвоё. Сонсч байна багшаа гэж шүү. За, мандхаа сонсч шүү. За. Хангуг марил төрөлдэ жом орёвоё. За энэ мөнхөт чиний л хэлэх үг байна. Энэ өгүүлбэрийг маш сайн цэжлээд авчих юм бол чамд маш их хэрэг болох үг вэ шүү. Хангуг марил төрөлдэ жом орёвоё. Юу гэж байна? Судас хэлэх юм. Хангуг марил төрөлдэ жом орёвоё. Энэ юу гэж байна? Судас хэлэх сонсоход жаахан хэцүү байдаг. За даа ялангуяа чамд бол юу гэв Монгол хүнээс Монгол хүний ярьж байгаа солонгос хэлийг сонсох нь арай гайгүй ч гэсэн солонгос хүмүүсийн Одоо ингээд төвчмөлөд яваад өнгөрчтэй шүү дээ. Тэрийг сонсоход энэ байх нь шүү дээ. Тийм ажим орой аа юу. Энэ гэж үү. Тэрэн чанчаны. Аа за. За хамгийн сүүлийн жишээ маань юу гэж вэ? Найшига товлдээ суян цангэ таяо. Цагаар халуун үед бассейн руу явдаг. Гэсэн. За тэгэхээр энэ бас гарч ийн. Тобта гэдэг үг маань хуурай товлдээ. За, энэ гэсэн нөхцөл маань ингэж орж ирж байна. Энэ басэн басэн гэдэг үгийг орчуулчих болдгоо юм. Суян жан. Усан сан гэдэг энэ солонгочдод басэн гэж хэлэхгүй суян жан гэдэг аадтай. Манайх ч усан сан гэхээсээ илүү басэн гэж бас илүү сайн хэрэгэлдэг үстэй. Аа, Оросд 70 жил дарлагдсанаа баг дурсаж байгаа. За, үгүй ингэж хэрэглэх нь. За, одоо үгүй төг зохоно. Би одоо та нарыг ингэж нөгөө юугээ сайн баттгах үүднээс энэ дүрмээ бүх хөдлөх үйлчлэл зохиох хэрэгтэй гэж бодоод дандаа Монгол хэлээр өөрөө бодож байгаа зохиосон байгаа. За. Солонгост амьдарч явахдаа тэкондо сурсан гэд хэлдэм үхэ. Хангуугаа салдэ юм уу? Аа, салдэ. Салдэ. Тэкондо төвсөё. Аа. Төвсөё. Хангуугаас салдэ тэкондо를 배웠어요. 태권도를 배웠어요. 한국 사람들이 집에 왔을 때 오를 때 이게 뭐? 들어갈 때 그 아, 들어갈 때 신발을 달다가 자, 여기 계시죠? 한국 사람들이 집에 들어갈 때 신발을 벗어요. 바 벗어요 шин. 마트 벗다 гэдэг үг байдаг шүү дээ. 타이лах гэдэг үг. За тэгээд 벗다. 벗다. За би ч юм. 벗다 юм. 으흠. 이 뭐가 있대? 벗다. 벗다 юм. 음식은 음식은 비쳤대. 입다 요. 신타 신타.
За, нэ. Одоо өмсөх гэдэг хэлдэг. Шинта. Шиноё гэж ярьдаг үстэй. Шинбарэ шиноё. Тэг готл өмсөх, говц өмсөх адилхан юм байна устай. Говц өмсөх болохоор зэрэг ибоё болдог шүү дээ. Ибта гэдэг үг. Ибо ибта гэдэг. Аха, ибта. А А готл өмсөх бас өөр юм уу? Өөр. Готл өмсөх нь өөр, говц өмсөх нь өөр шүү дээ. За, 3-р өгүүлбэрийг мөнхөртө хийтэ. Би ажиллаа хийхдээ хөгжүүлж байна. Амар дэлгэрэнгүй амьдрах юм аа нөө солонгосч. Үгийн баялаг ихтэй. Айгуу, яг үгийн баялаг ихтэй сарагтаач. За, би ажиллаа хийхдээ Чо болно шүү дээ. Чо. Чон нь одоо шүү дээ. Чон нь. Чон нь ирэл хайлтай. Хаттаа чинь. Илтэй юм уу? Хайлтай юм биш дээ. Аа хайлтай. Хайлтай. Имагл дрогохо. Сасгач юу гэх тий. Үнтэй гэдэг үг эхэж за хувиргада. Дрогох юм уу? Дэрэлдэ ихэр чи одоо дахиад юм баах ойрхо ойрхо илдээлтэй болоо гэж байна шүү. Монгол хэлэнд чи ойлгомжгүй шнэг ойрхон. Одоо ингээд ийл байгаа юм шиг. За сайн бодоор байх нэ мөхтөө. Бодоод явах та хэлчихээ гэж цаг нэмэр хийх юм. За юусан. Хаттай ихтэй хөвчих шаардлагатай. Чанын ирэл хайтай. Эмагл. Эмагл. Та човаёны ойлгомжтой. Сонсгол хуургаад. Хөгжим сонсох дуртай. Ирэл хайтай эмагл.